Дэлхийн зүүн ховд орон нутгийн хөтөлбөр 2007 онд Ховд аймагт албан ёсоор үйл ажиллагаа явуулж эхэлсэн бөгөөд нийт Ховд аймгийн хэмжээнд 17 сумаас 5 сумыг сонгон авч бид бүхэн өөрсдийн үйл ажиллагааг хэрэгжүүлж байгаа юм аа. Эдгээр сумууд нь аймгийн төвийн Жаргалант сум, Манхан, Зэрэг, Дөргөн, Мянгат сумууд юм аа. Энэ сумуудаас бид бүхэн нийтдээ хөтөлбөрт 3,000 хүүхдийг тодорхой шалгуурын дагуу сонгон авч хүүхдийн сайн сайхан байдалд хувь нэмрээ оруулахын тулд өдгөө ажиллаж байна. 2018-аас 2020 оны үндэсний стратегийн хүрээнд 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За эдгээрээс дурдах юм бол ядуурлыг бууруулах чиглэлээр бид нэр үрхийн амжиргааг сайжруулах, даван тулах чадварыг нэмэгдүүлэх зорилгоор өрхүүтэй ажиллаж байна. За хүүхэд хамгааллын чиглэлээр мөн үйл ажиллагаа орон нутагт явуулж байгаа. Түүнээс гадна бид бүхэн орон нутгийн түншлэгч нарын хүүхдийн сайн сайхан байдалд хувь нэмэр оруулахын тулд чадваржуулахаар хамтран ажиллаж байгаа юм аа. Өрхийн амжиргаа даван туулах чадварыг сайжруулах техникийн хөтөлбөрийн хүрээнд бид бүхэн хамтран ажилладаг түншлэгч байгууллага нартай хамтран зорилтод 5 сумаас нийтдээ 115 өрхийг тодорхой шалгуурын дагуу сонгон авч хамтран ажиллаж байна. Одоо ирээд энд 30 хэдэн жил болж байгаа. Тэгээд ирээд 2 жил болоо гэрээ шатаагаад тэгээ хөргөнийдээ 14 үлээ нэг гэрт амьдарч байсан. Нэрт гоё дулаахан, давхраатай ийм гоё гэр олгосон дэлхийн зэнгийнхэнтэй маш их баярлж байна. Одоо ингээ гараад юм авсан ч өөрийн гэсэн гэртээ болохоор айгүй гоё ингээд бүр юм авчих юмсан ийм гэртээ аваад тавьчих юмсан ийм гоё тавилга аваад тавьчих юмсан ингээд бас бүтээр авдаг. Тэгэхээр энэ гэр авсны ашиг тусна гэвэл одоо манай хүүхдүүд бол хичээлээ маш их сайхан хийдэг болсон. Хичээлээ тараад гэртээ хурдан ирдэг болсон. Гоё гэртээ очигээд ирээд дулаахан гэртээ хичээлээ хурдан хийдэг болсон. Манай хүүхдүүд өглөөд эрт босоод хичээлдээ явдаг болсон. Тэгээд энэ гэр давхраатай ингээд ирсэн болохоор өвлийн төлөөний өрсөнд хүртэл кендралтай. Төгсөлтийн аргачлал хэрэгжснээр сонгогдсон 115 өрхөөс өнгөрсөн санхүүгийн жилд нийтдээ 24 айл амжиргаа сайжруулах үйл ажиллагааныхаа төлөвлөгөө хийж хөтөлбөрөөс шаардлагатай материал болон тоног төхөөрөмжийн дэмжлэг авсан. За ингэснээр тухайн гэр бүлд жижиг хэмжээний өрхийн үйлдвэрлэл явуулах боломж бий болж байна. За өрхийн үйлдвэрлэл явуулснаар тухайн айлд маань бас тодорхой хэмжээний орлого нэмэгдэж байгаа. Энэхүү орлогоороо гэр бүлээ хүүхдүүдийнхаа наад захын хэрэгцээг хангаж чаддаг болсон байна. Аргачлалаас урдуудаа ажилгүй баахан олон хүүхдүүдтэй энэ тэнд байрлах сарилганд ажилладаг тийм байсан. Одоо тэгээд хөвгшрээд тэтгэврт гараад байрлаганд ажиллах тийм ажилгүй болсон. Тэгээд гэртээ тэтгэврээ аваа суугаад зүгээр суухгүй ийм хийгийг санаачлаад тэгээд дэлхийн зөнгийн аргачлал хамрагдаад энэ багш нараас энэ олон улсуудаас юм сураад ийм ажил төрөл эрхлэх юмны энэ их усрыг дэлхийн зөнгийн хамт олон ингэж тавьж өгсөн. Ингээд цаашдаа ч гэсэн энэ өөрийнхөө хийж сурсан бүх зүйлээ хүүхдүүдтэй сургаж ингэж явж байгаа. Одоо арьсаар дээл ойж байна, савх ойж байна, имэйлийн бүх хэрэгсэл ойж байна, цагаан эдэний арахад тэгэл одоо юу байд юм арьс ширээр хийдэг бүх төрлийн юмыг одоо ингээд сурсан. Одоо ойж урд байсан амьдралаас арай өөр энэ тамар гиснаас хойш арай өөр болсон. Юмс зөөх идэх уух сургуулийн хүүхдүүдийн хичээлийн хэрэгэл 10-аад хүүхд сургуульд байдаг. Манай энэ ач зээгүүд нийлээд эднэрт бол маш их хөв нэмэр оруулж байгаа. Төлөө төвчнөөс ихсүүлжрээд хүнд чи юу гэсэн яах вэ? Амьдрал авахгаа нэгээд дээш аваад юу. Жилээс жилд бол ингээд ахиж байгаа. Тэгээд одоо дэлхийн зөнгийн хамт олонд баярлж байгаа. Миний мэддгөө чаддгөө зүйлээ бас эднээс маш их сурсан, суралцсан. Их баярлж явдаа. Өнгөрсөн жил дэлхийн зөн олон улсын байгууллагын төгсөлтийн аргачлалт хамрагдаж хүлэмж тэгээ ус хадгалах хоригдлуулах сав авсан. Хүлэмжиндээ өөрийнхөө өрхийн хэрэгцээнд зохих хэмжээний ногоо тарьж ургуулж хүнсэндээ хэрэгэлсэн. Өнөө жил болохоор хашаандаа нэг худаг гаргаад хүлэмжнээс гадна талбайдаа бас хүнсний ногоонууд нэмж тариалах зорилготой байгаа. Өвөл дэлхийн зөнг байгууллагаас явуулсан нарийн ногоо тарьж ургуулах сургалтанд суусан. Сургалтаар олж авсан мэдлэгийнхаа хүрээнд өрсөлдөөгээ хийцэн одоо өрсөлдөөгээ суулгах гээд бүлэмж болон талбайгаа бэлдэж байна. Дэлхийн зүүн намрагтаас өмнө би энд тэгэл хүний машинаас шээ анцлал тэгэл хавар мавар хөдөө гадаа явж ямаа мама хүсээр самжирал нэг тиймэрхүү зуунд нь бол яг шавар шохооны ажил мажил тиймэрхүү ажил хийгээд тэгэл амьдэрдэг байсан. Би анх хотын гэр бүлийнхэн гүнэн тэгээд 3 хүүхэдтэй. Би болохоор яг гэртээ хүүхдээ хараад хүүхдүүдийнхээ төлөө амьд байдаг байсан бол яг төгслийн аргачлалд яваад тэр хугацаанд суралцах сургалтанд хамрагдсанаар ер нь өөрийгөө хөгжүүлэх анхныхаа алхмыг нээсэн гэж бодож байгаа. Анхны төгсөлтийн аргачлалд оролцож явсныхаа үр дүнд манай гэр бүлийн хүнд ажлын байраар хангах энэ дугуй засварын тоног төхөөрөмжийг
2018 оны 9 сард авч ирж өгсөн. Нууд би ажилтгүй байж байхад бол зарим үедээ хүүхдүүдээ хоолны нэг мах аваад байсан байхгүй үедээ байхгүй хоосоо хондог. Хоёлоо ажилтгүй тэгээд яг үедээ тэгээд хүүхдийн нөө цэцэрлэгийн дээрээс одоо тийм юм жилийн тийм хэрэглээгээл тэр мэрэг авах юмнаас ахуулаад дээрээс мөнгөний хүрэлцээ болдгоос одоо ийм өснөөсөө хойш хүүхдийнхээ цэцэрлэгийн бүх хэрэглээг авч өгдөг. Одоо чинь сард л одоо хэдэн төгрөгийн юу эдэн төгрөгийг 5000 төгрөгийн хураамж тийм юмнаас нь ахуулаад ирнэ урд нь бол хүүхдээр чаддгүй байсан тул цэцэрлэгд явуулдаг байсан л та. Тэгээд одоо энэ төв болсноос хойш нүдэл намраас хойш манай хоёр баг нь цэцэрлэгд явж эхлээд одоо явж л байгаа л да. Төгсөлтийн аргачлалд орсноор манайх хүүхдүүдэд цэцэрлэгт нь бүрэн хамруулж хинээж хүүхдээс дутахааргүй цэцэрлэгтээ бүрэн хамрагдаад ерөн цэцэрлэгээс хийлж байгаа тэр хичээлийн хэрэгсэл нь хувцсамрна. Тэгээд нөгөө тэмцээн уралдаанд нь оруулах тэр бүх боломжууд нь нээлттэй болж өгсөн. Тэгээд сургуулийн хүүхд маань ч гэсэн ер нь юунд дугуйлын секцэд хамрагдаж эхэлсэн байгаа. Одоо л ийм өнгөтэй болсон л да өөрийн эрх чөлөөтэй ажиллаад ороо гэртээ очоод сайхан л одоо байдаг. Дэлхийн зөнгийнхээ өгсөн биеийн дугуйлсрынхаа юуг өргөжүүлж томруулаад ер нь илүү цаашаана илүү юм хийгээд энд одоо бүх юм болгоны ер нь одоо хийдэг тийм болно гэж бодож одоо. Тэгээ би өөрөө яг төгсөлтийн аргачлалд явахаас гадна хөрөмтлийн бүлэг гээд хөр гаруй хүнтэй манай бүлэг яг бичигт багийнхаа ард иргэдийн дунд ажиллаж байгаа. Хадгаламжтай болох сургалтын үр дүнгээс бид бүхэнд өнгөрсөн 1 жилийн хугацаанд 7 хуримтлын бүлэг шинээр үүссэн байна. За бүлэгт байгаа гишүүд маань бүлгийн зохион байгуулалтанд ороод өнөөдрийн байдлаар нийтдээ бүлгийн дунд 7.6 сая төгрөг хуримтлагдсан байна. Зөвхөн энэ хуримтлын бүлгийн сургалтанд суугаад зөвхөн мөнгө хуримтлуулахаас гадна мөнгө хуримтлуулах нь ямар их ашиг тустай зүйл байдгийг хэрхэн үүнийг одоо дадал зуршил болгож болох уу гэдэг талаар илүү суралцж байгаа. Түүнээс гадна маш богино хугацаанд эдгээр өрхүүд маань хэрэгтэй үедээ банкнаас зээл авах боломжгүй энэ асуудлуудаа бас энэ бүлгийн зохион байгуулалтанд орсноор хуримтлын бүлэгтээ хамрагдсанаар бол маш богино хугацаанд шийдэх ийм давуу талууд байгаа. За мөн түнчлэн бүлгээс зээл авснараа дамжуулан өрхөд хэрэгтэй байгаа тэр жижиг үйлдвэрлэлүүдийг богино хугацаанд дэмжих ийм давуу талууд бас үүсэж байгаа юм аа. Зөвхөн мөнгө хадгалах, мөнгө хуримтлуулахтай хамгийн гол нь биш, бүлгийн зохион байгуулалтанд орсноор орон нутгийн иргэд маань илүү бие биендээ санаа тавьдаг, бие биендээ тусалдаг, бие биенийхээ асуудалд оролцдог, хамтдаа шийддэг, нэг хамт олон болж байгаад бид бүхний хувьд маш их баяртай байна. Дундаа албалагчийн бүлэг хамаарагдаад бид эндээсээ зээл аваад өөрийнхөө байсан соёг янзлаад үр хүүхдээ сурах нөхцөлийг хангаж ингэж аятаа орчин бий болгосондоо их баяртай байна. Манай бүлгийн дээр өөдрөг амьдрал 18 өрхтөө 23 гишүүнтэй үйл ажиллагаа явуулдаг. Бид нар хуримтлын бүлгээсээ ахуйн хэрэглээний эрүүл мэндийн тодорхой хэмжээний зээл авдаг. Тэр зээл авснараа биднэрт одоо тодорхой хэмжээний асуудлаа шийдэж өгдөг үр дүнтэй. Тэгээд бид нэг хамт олон болоод одоо бие биендээ тусалж дэмжих, бие биенийхээ төлөө гэсэн тийм нэг сэтгэлтэй болсон. Тэгээд жижиг бизнес одоо эрхлэхэд одоо хүндэрдэг асуудал бол мөнгө санхүүгийн асуудал. Тэгээд тэрийг одоо мөнгө санхүүгийн асуудлаад хуримтлын сангаасаа зээл аваад, аваад тэрүүгээрээ одоо тодорхой хэмжээний нэмийг хийгээ зах зээлд гаргаж ашиг орлогоор нь амьдрал ахуйгаа дэвшлүүлж амьдардаг. Бид нэр энд явснараа цагаа баримталдаг боллоо. Бие бинийгээ хүндэлдэг болсон. Бие биенийхээ төлөө гэсэн тийм чин эрмэлзэлтэй болсон. Тэгээд бүлгээ байгуулад үнээсээ үр шимээ хүртэж байгаадаа их баярлж байгаа. Бүлгээ улам өөдөн авч явнаа, улам өргөжүүлнэ гэдэгтээ итгэлтэй байгаа. Бидний хүүхдийн ирээдүйн сайн сайхны төлөө өрхийн амжиргаагаа дэвшлүүлэхэд тус нэмэр болж байгаа Дэлхийн зан олон улсын байгууллагын хамт олондоо баярлаж талархснаа илэрхийлье. Дэлхийн зангийнх ингээ биднэрт гоё гэр өгөөд ингээ бидний амьдралыг өөрчилдөөлөд гоё гэр өгсөн Дэлхийн зангийнхандаа маш их баярлалаа. Бидний амьдралд маш том хөрөнгө оруулалт, тусламж дэмжлэг үзүүлсэн Дэлхийн зан олон улсын байгууллагын хамт олонд баярлалаа. Мөн бид нар одоо ийм хөрөнгө оруулалт авснараа цаашид ажиллах, улам цааш нь хөлсний хэрэгцээгээ хангахаас гадна талбайн хэмжээгээ томруулж өшөө цааш нь зах зээлд тарьсан ногоогоо гаргаж худалдах тийм хүсэл зорилготой ажиллаж байна да. Дэлхийн зан олон улсын байгууллагын хамт олонд баярсан талархснаа илэрхийлье. Цаашдаа ч гэсэн Дэлхийн зангийн хамт олон айлыг ингэ сайхан амьдрал ахуйг дээж татах
явах байхаа татаад явж байна. Олон жай сайхан амьдрал дээшилж байгаа. Тэгээд дэлхийн зөнгийн хамт олонд ажлын амжилт амьдрал чи хамгийн сайн сайхныг гэсэн яриа. Эдгээр амжилттай яваа өрхүүдээс бусад орон нутгийн иргэд маань маш их урам зориг авч байгаа. За мөн түнчлэн тэдний зүгээс тухайн хүн амьдралдаа өөрөө хүсээд өөрөө зүтгэх юм бол маш их сайхан боломжууд байдаг гэдгийг харж чадж байгаа. За ингэснээр бол орон нутагт маань зөвхөн зорилтод өрхүүдээс гадна бусад орон нутгийн иргэдийн дунд эрэг сайхан өөрчлөлтүүд бий болж байна.